Оссогийн удирдах газар гэр хорооллын шугамд холбогдсон 321 хутаг холбогдоогүй 247 хутгийг удирдах 57 автомашин усаар хангадаг бөгөөд нийлүүлэлт түгээлт зэргийг удирдлагын төвөөс хянаж байна. Арьс шир боловсруулах үйлдвэрүүд дэргэдэ байгаа уурын цэвлэх байгууламжтай байх ёстойч энэ шийдвэрийг хэрэгжүүлдэггүй. Үүнээс олж бохир ус хүлэн авах насаас олон хаалтанд хоригдлогдсон их хэмжээний ноос ноолуур хялхсыг ажилчид гараар авч залгуулж байна. За өнөөдөр бол гэр хорооллолт байдаг 723 орчим юм хутаг байдаг. За энэ хутгуудыг удирдахчдаг усгийн гадрын үйл ажиллагаатай танилцж байна. За Улаанбаатар хотыг хангадаг 7 их ус байдаг. За энэ 7 их ус дээр доголд үүсэж байна уу гэдэг асуудал яг бид нар өнгөрсөндөө хэмжээ л да. Яг л одоо аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа хязгаарлалтчлаар одоо усан дээр тодорхой хэмжээний одоо усаа шууд ингээд нэг төрүүлжсэнээр зарж чадахгүй нөхцөлөл үүсдэг юм байна. Энээсээ болоод бас доголд үүсэх ажилчдын цалинтай холбоотой юм асуудлууд үүсэх юм нөхцөлөлүүд бол одоо илэрч гарч байгааг бол хэлж байна. За хамгийн чухал асуудал бол бид нэр одоо байгаа 1-р хавтал болон 2-р удаас болцсохгүй байх хавталд орсон хүмүүсээ нэг иргэдээсээ хязгаарлахын тулд бид нэг хөл хорой тогтоож байгаа. За энэ үед бид нэр одоо мэдээж эдийн засаг бизнесийн замун одоо стратегийн энэ хөө одоо салбаруудын хэвийн үйл ажиллагааг хангах нь л одоо засгийн газрын гол сорилт болж байгаа. Тэгээ энэ сорилтын хавьд яаж гарах уу гэдэгтэй холбоотой л ийм одоо танилцах ажлаас гараад ажилтнаа шинэ ажлаар явуулна гэж ойлгож байна.